Монголын шигшээвээс анхлан оролцож байсан нэг гишүүн байгаа. Энэ онд Монголын сумокын холбооны түүхтэй ойлгож байж байгаа. Энэ одоо бидний үеийнхэн одоо эрдэнэс хойш үеийнхэн Монголын сумокын холбооны иргэншил хүмүүсийн сезон дээр Спортын газар засгийн газар тийм одоо спортын амжилтууд одоо Соёлын спортын холбоо Ондороо гарын цэцний техникийн хаалтаараа шахалтаараа Орон дөрөв ирэх үзэгчтэй та бүхэн амралтаа аяд өнгөрүүлж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз МНБ спорт сувг үзэгч та бүхэндээ онцлох зочин нэвтрүүлгээ төлөвлөж байна. Өнөөдрийн маань зочид Монголын тусгай олимпийн хорооны багийн тамирчид байгаа. Тамирчид, дасгалжуулагчид, мөн эцэг эхчүүд энэ багийг төлөөлөн ирсэн 4 хүн маань студид хүрэлцэн ирсэн байна. За гол ярилцах сэдэв маань оюуны бэрхшээлтэй хүүхд залуусыг бүх нийтийн биеийн тамир спортын арга хэмжээнд тэгш хамруулах хамтарсан фитнес хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа эдгээр маань зарим нэг нь одоо эрүүл саруулж байна, зарим нэг нь дагуулж өгж байна, зарим нэг нь энэ ажлыг зохион байгуулж байна. Зочдоо танилцуулъя үзэгчтэй. Миний зүүн талд сууж байгаа зочин маань хамтарсан фитнес хөтөлбөрийн тамирчдын төлөөлөгч болсон бэлгүүн маань хүрэлцэн ирсэн байна. За бэлгүүн маань хамтарсан фитнес хөтөлбөрт хамрагдаж яг энэ спортоор хичээлэх явцад хамтран зэрэг явж байгаа ээж нь хүрэлцэн ирсэн байна. Түүний ээж хишиг дэлгэр студид хүрэлцэн ирсэн. Монголын тусгай олимпийн хорооны эрүүл мэндийн хөтөлбөрийн захирал Жавзан Дулам өөрөө хүрэлцэн ирсэн байна. За энд бас нэг сонирхолтой тамирчин маань хүрэлцэн ирсэн байгаа. Энэ тамирчин маань дэмжин тоглогч гэж одоо та бүхэн танилцуулъя. Явцын дунд дэмжин тоглогч маань одоо ямар төрлүүд дээр хэрхэн яаж дэмжиж тоглож спортод одоо залуучуудыг оруулдаг вэ гэдгийг ярилцах юм байна. За хамгийн ихнийхээ одоо тамирчнаас яриагаа эхлэндээ. За бэлгүүн маань спортоор яг энэ хөтөлбөрт хэдийн хугацаагаар хамрагдаад байна? Баруун нэг жил үү? За биеийн хөгжил бол маш сайхан болсон байна. Биеийн тамирын аль төрөлтөнд дуртай болсон? Хөл, жим, бөмбөг. За маш сайн байна. Одоо яг хичээлээс өмнө бэлгүүн маань энэ хөтөлбөрт хамрагдаж биеийн тамирын хичээлээс өмнө ямар байв? Ээж нь хүрэлцэн ирсэн байна. За миний хоо энэ хөтөлбөрт хамрагдахаас өмнө бол сургуулаа төгсөөд гэртээ ээж автагаа эмээ өвтгөөд цуг амьдэрдэг байсан. Тэгээд энэ хөтөлбөрт хамрагдаад 2 жил болсноор бол нийгэмшээд энэ спортод маш дуртай болсон. Сагсан бөмбөг, хөл бөмбөг, фитнес, боочо гэсэн төрлүүдээр бол хичээлж байгаа одоо. Дөнгөж сая бид ярилцэр боочогоор бас медаль авсан. Сая боочогоор алтан медаль авсан. Алтан медаль авсан. Миний хоо. За дараагийн энэ хөтөлбөрийн зорилго нь яг юунд үйсэн юм бэ? Энэ хөтөлбөрийн өөрөө хариуцж байгаа хүний хувьд Жавдан Дулам маань бас нэлээд дэлгэрэнгүй тайлбарыг өгвөл. За Монголын тусгай олимпийн хороо бол оюуны ялгаатай хөгжилтэй хүүхэд залуус мөн насанд хүрэгчдийг спортоор дамжуулж хөгжүүлэх зорилготой ийм төрлийн бас байгууллага байгаа. За бидний бол хамгийн том зорж ажиллаж байгаа нэг зүйл маань бол одоо өнөөдөр нийгмээс тусгаарлагдсан гэртээ зөвхөн эцэг эхийн хүрээнд л одоо өдөр тутмыг өнгөрүүлж байгаа. Яг гараад өөрийнхөө үеийнхэнтэйгээ тоглож чадахгүй байгаа. Спортод яг дуртай аль спортод дуртайгаа нээн илрүүлж чадахгүй байгаа. Тэр хүүхдүүдийг, иргэдийг, насанд хүрсэн хүмүүсүүдийг л бид нар одоо нээн илрүүлэх, тэдний дур сонирхлын дагуу хичээлүүлэх ийм зорилготой ажилладаг. За анх хөтөлбөрийг бол гаргахтаа бол их олон хүмүүсүүдтэй зөвлөлдсөн. За энэ дээр бол тусгай сургуулийн багш нар эцэг эхийн төлөөлөл, за өшөө спортын маструудтай байна. За олон улс дээр бас ямар хөтөлбөрүүд хэрэгжиж байна бид нар тэд нартай зөвлөлдөж их олон хүнээс яг ямар хөтөлбөр гарвал хинт хамгийн их ашигтай, яг талдаа хинт хамгийн их нийгэмшлийн ажлыг хийх вэ гэж тэгж байгаад бид нар 2018 оны 8 сард хамгийн анхны хичээлээ зохион байгуулсан л та. Тэгэхэд бол за ер нь хамтарсан хөтөлбөр байвал их зүгээр юм байна. Хамтарсан хөтөлбөр маань бол тамирчин, мөн дэмжин тоглогчтой. Тэгэхээр нэгийг харьцах нэг. Тэгэхээр энэ хоёр хүүхэд маань хамтдаа хагасаан бүтэн сайн спортын янзын төрлөөр өөрсдийнхээ тэр нөгөө авьяасыг нээн үлрүүлэх тийм хичээл байх юм бол хамгийн үр дүнтэй бөгөөд их сонирхолтой байх юм байна гэж бид нар олж тогтоогод одоо ингээд өнөөдөр хүртэл энэ хөтөлбөрийн амжилттай хэрэгжүүлж байна. За хөтөлбөр дээр ярьж байгаа манайхан одоо бүгд олимпийн наадам, параолимпийн наадам гэдэг мэднэ нөгөө дэмжин тоглогчол би тодруулах гэдэг шүү. Манай дэмжин тоглогч Нарантай маань хүрэлцэн ирсэн. Дэмжин тоглогч гэхээр одоо лавж угаад одоо манай алдартай гүгч шүү дээ, пара гүгч. Түүнийг нэг хүн дагуулад олимпиад гүйдэг бүгд зурагтаар харжсэн. Таны хувьд яг дэмжин тоглогч гэдгээ бас тодруулаад
Яагаад энэ үеийнхэндээ найз нөхдөд ингэ тусалж дэмжих болов? Энийг бас үзэгчтэй сонирхол. Яагаад вэ гэхээр энэ хүүхдүүд рүү ханцаа нэг хүмүүсийн хандлага бас яг тэр болгонд ингээд нөлөөлөх яг тэр зорилгоор яг энэ ахыг энэ хөтөлбөрт хамарж исэн. Яг миний хийдэг зүйл болохоор яг бүтэнсээ өдөр болгон хичээл бүр дээр яг ингээд хүүхдүүдэд тусал дэмжиж чадахгүй байгаа тэр зүйлээр ингээд туслаад за досроор урамшуулдаг ч юм уу тиймэрхүү үйл ажиллагаануудыг ерөөхдөө бол өөрөө хийдэг. Тэгээд ерөөхдөө бол яг тиймэрхүү зорилготой л анх ерөөхдөө бол яг орж ижсэн. Яг нийгэмд нөлөөлөхтэй энэ хүүхдүүдийг хандлага нь яг тэр тал дээр өөрчлөлт юм уу тодорхой хэмжээний тийм өөрчлөлт хийх зорилготой анх орж ижсэн. Маш сэтгэл сайтай байна шүү дээ. Дөнгөж саяхан ярилцлагад орох юм хоёлын ярьсан. Ерөнхийдөө багийн тоглолт руу дэмжих хэрэг яваад байгаа гэсэн. Тэр талаараас үзэж мэдээлэл өгөөч. Би болохоор өөрөө хөл бөмбөгийн спортоор хичээлдэг. Энийгээрээ дамжуулаад хөл бөмбөгийн спортоор хүүхдүүдийг ингээд хамт нэг баг болоод тоглоо хамтарсан багийн ерөнхийдөө бол тамирчин байгаа. Ороод одоо хөл бөмбөгийн техникүүдийг зааж өгөх хүүхдүүд маань болохоор бидраас харж суралцдаг. Ерөнхийдөө бол харж суралцдаг болохоор бид нэр дунд нь за ингээд хийгээрэй гэж заазуулах ч юм уу тиймэрхүү явдаг байгаа. За амралтын өдөр болгон хамт хичээлдэг гэж байна. Хичээлдээ очих гоё юу, бэлтгэлдээ очих гоё юу? За хамтран тоглогч нь хүмүүстэй гоё санагддаг уу? Гоё. Гараа нэг ингээд атгаадахтайг. За тэр одоо ингээд би бол шуугаа нэг үзүүлэх тохоо. Ихсэ. За гоё муу бол ярих юм байхгүй. Энэ хөтөлбөрийн гол зорилго нь энэ. За ээжээс асуумаар бас яг үндэ бодит төлөөр ганцаараа гэртээ байжсэн дээр байсан уу? Ингээд гараад яваад хүүхдүүдтэй хамтрагчтайгаа тоглоод нийгэмшээд найзуудтайгаа ингээд хүн болгон спортоор хичээлэх хэрэгтэй шүү дээ. Энэ дээр яг таны өөрийн бодол хүүгийнхаа талаар энэ байгууллагын тухай. Миний бодол бол одоо энэ байгууллага ингэж спортоор ингэж хамтарсан фитнес хөтөлбөр гэж зохиож байгаа нь бол энэ одоо оюуны хөгжилтөө гэртээ байгаа энэ хүүхдүүд бол аюул тус нэмэр болж өгч байгаа. Хагас бүтэнсээ дээр болгоно хүүхдүүдийн минь авч яваад хамтран дэмжигч хүүхдүүд нь цог яг адилхан ингэж тоглож наадна гэдэг чинь бол эдний сэтгхөө тэр нийгэмшиг нь бол ерөөсөө л өөр л болж байгаа л та. Гэртээ байхаасаа илүү ингээд фитнест одоо энэ спортоор хичээлэхэд бол бүр илүү их үр дүнтэй дуртай л болж эхэлж байгаа л та миний хувьд бол. Хөтөлбөр яг оюуны биеийн гэдээ яваад шүү дээ. Биеийн тамир спорт нийгэмшүүлээд олонний дунд оруулаад тэгээд одоо яг жавсан талаас суух гэдэг юм л та. Оюун мэдээ шууд гүйцэд явчихгүй мэдээ. Тэгэхээр энэ хүмүүсийг л төлөвшүүлэл нийгэм рүү оруулаад ирж байгаа энэ гол жилийн хийсэн ажлын үр дүн хэр харагдав. Шарав жамц дарга өөрөө одоо яг скватрын талбай дээр очиод тэр спорт холбоодоор явж байхад хараад явж байгааг би өөрөө хажууд нь ажиглаад зогсож ирсэн. Одоо биеийн тамирын хорооныхын дарга шүү дээ. Тэгэхээр энийг өргөжүүл гэсэн зүйл ярьж илээ. Тэгэхээр та яг энэ дээр ач холбогдол нь юу, үр дүн нь юу? За нэгдүгээрт гэх юм бол мэдээж энэ бол нэгдүгээрт эрүүлжих маш том үр дүн байгаа. За тэр нь бол аль болох гэртээ баг цагийг өнгөрөөж биеэ зөв тэгш хүмүүжүүлэх, өөрийгөө ялан дийлэх тэр сайхан боломжийг бид нар нээж өгч байна. Энэ хүүхдүүдэд мэдхгүй байгаа спортын төрлийг нээж өгч байна. Ишөө дээрэс нь ямар авраг болохын, ямар спортын төрлөөр бүсийн тэмцээнд, дэлхийн тэмцээнд, ишөө бүр тусгай олимпийн дэлхийн наадамд оролцох тэр сайхан боломжуудыг нээж өгөх энэ бол үүд болж байгаа хөтөлбөр байгаа юм. За хоёр дахь үр дүн маань бол би бодоод байдгийг манай яг энэ оюуны ялгаатай хүүхдүүдийг бол нийгэмших биш. Энэ бол харилцан нийгэмшлээ. Ягаад гэвэл энгийн хүүхдүүд маань одоо дэмжин тоглогч, сайн дуурайхан маань ирж одоо энэ хөтөлбөрт оролцсноор харилцан нийгэмшиж байгаа. Ягаад гэвэл өнөөдрийн нийгмийг та бүхэн мэднэ. Ялгуурлан гадуурхал, одоо шоглох, шоолох тэр хүнийг одоо хэлэхгүйгээр хэлэх тэр бол одоо явдлууд бол байсаар байна. Бид нар бол тэрийг одоо ингээ нийгмөөр бүр байхгүй болгож чадахгүй байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүдийг маань авчраад яг энэ спортын хөөрхөн сонирхолтой, хөгжилтэй байдлаар энэ хүүхдүүдтэй хамт цагийг өнгөрөөснөөр тэр хүүхдүүдийн ойлголт маш их өөрчлөгдөж байгаа. Нийгмийг би бол илүү эерэг, инэрэнгүү, их сайхан хүмүүнлэг болгож ийн гэж ойлгож байгаа. За дээрэс нь манай эцэг эхчүүд байна. Манай би өөрөө ч гэсэн ээж хүн. Бидний бас нэг том алдаа байдаг нь яадаг вэ гэхээр манай хүүхдийн хийж чадахгүй зүйлийг бид нар өмнөөс нь ээдээ манай хүүхэд хийж чадахгүй байх гэдэг. Тэгэхээр үгүй ээ танай хүүхэд хийж чадна гэдгийг яг одоо тэр спортын нээлттэй хичээл дээр бид нэр эцэг эхчүүд нь харуулах гэдэг юм л да. Тэгэхээр зөвхөн эцэг их өөрсдийн ойлголтоор битгий хязгаарлаасай. Энэ сайхан боломж байгаа гэдгийг нээн хараасай. Өөрсдөндөө энэ хүүхдийг чадна гэдэг тэр сайхан сэтгэлийн очийг сэтгэлдээ бадраагаасай л гэсэн. Тэр энэ сайхан зүйлсийг бид нар одоо
9 сар хэрэгжүүлээд үр дүнгийг харсан. Энийгээ би бас очиод боловсон сая шинжилгээ ухааны яамд ингэж үзүүлээд бид нар одоо яг энэ спортыг дэмжих сангаас санхүүжилтээ аваад ингээд амжилттай үргэлжлээ явж байгаа маа. За багш нь сая нэг зүйлийг бас нэлээд тодорхой хэллээ л дээ. Харилцсан төлөвших, нийгэмших. Одоо нөгөө манай нийгэмд байхгүй болцсон нөгөө нэгээ хайрладаг хүндэлдэг юм чинь бас жоохон хурцчаад байгаа нь яг үнэ. Тэгээ энэ дээр бас нэг зүйлийг би жишээд дурдаад хэлчихмээр байна. Одоо манай таквондогийн пара таквондогийн тамирчин инхтвэ гэдэг охин байдаг. Нэг гаргүй те. Хөгжлийн бэрхшээлтэй гэдэг нь намайг хөгжлийн бэрхшээлтэй гэж битгий ярьж л да. Гарны бэрхшээлтэй л хүн шүү дээ. Би вирус савсар бол таквондогоор өшгөлөөд дэлхийн аваргын алтан медаль аваад байгаа үсттэй баярахаа гэд ингээд яриад байгаа байхгүй. Ялгаагүй байхгүй. Яг саяын тэрэн дээр нэг үеийнх нь нэг аж төрж ийн монголчууд гэдэг утгаараа яг таны бодлыг сонсъё. Манай нөгөө дэмжигч тоглогч нарантай гэх бодлоо. Миний хувьд яг нийгэмшил гэдэг тал дээр яг өөрийнхөө хувьд яг ингээд 2 жил яваад яг энэ хөтөлбөрт ингээд хамрагдсан харах юм бол миний хандлага өөрчлөгдсөн. Хандлага ингээд яг энэ хүмүүст ингээд хандлага ингээд оронгороо яг ингээд төсөөр болсон. Ингээд энэ хүмүүсийг яг хүн гэдэг утгаар нь харж ингээд энэ хүн чадах юм байна гэдэг талаас нь харж хандлагаа ирэхэд бол хамгийн том өөрчлөлт юм бол орсон. Тэгээ төлөвшөлт гэдэг тал дээр ч гэсэн ерөнхийдөө бол маш том өөрчлөлтүүд ерөнхийдөө бол орсон. Яг тэр нь бол гээд программер хэлтэндэг. Би биш бид шүү дээ бидний нэг юм чи те. Ганцаараа амьдрахгүй. Бүгдээрээ л амьдрна. Монголчууд бөөнөрөө л амьдрна шүү дээ. Боочигийн тэмцээнээс алтан медаль хүртсэн гоё байсан уу? За одоо ямар төрлөөс алтан медаль авмаар байна? Сагснаас уу? Өөр. Энд чинь нөгөө пауэр лифтингээр юм шахвал алтан медаль авчих юм шүү наад нь гарч. За сагсаар алтан медаль аваараа. Энэ 2400 гаруй ээжүүд аавууд байгаа. Цаана мэдээж л нийгэмд байгаа бүхэн л амьдарч байгаа шүү дээ. Энэ ээж аавын зүгээс бас яг энэ хөдөлгөөн дээр нь яаж дэмжиж ажилладаг вэ? Цааш тус яавал зүгээр байдаг вэ? За манай ишиглээ. Ээж аавын зүгээс бол ерөөсөө л хүүхдээ хаана спортод хэрэгтэй, өөрт нь хэрэгтэй, тусгай олимпийн хорооноос хаана фитнес хөтөлбөр зохиож тэр болгонд нь ямар нэг аргаар л хүүхдээ хамруулаад цааш байнгын л хамруулж явал өстой нөгөө жавцаа захидлын хэлдгээр хүүхдээ нэрээ аль спортод илүү тэрүүн байр эзлэхийн илүү одоо өөрийгөө нээж илрүүлэхийн тэр болтол нь явна л гэж бодож байгаа. Нээж илрүүлдэг болсон юм шүү дээ. Таныг бол ажил суугаад боочоор алтаа авцаа одоо сагсаар алтаа авах. За яг энэ дээр үр дүн байна шүү дээ. Та энэ дээр яг өөрөө яг ээж хүн яг хүүгийн ажил суугаад юу бодож хэлэх вэ? Одоо яг үр дүнгийнхэн талаар маш хурдцтай үр дүн гарсан. Ерөөсөө нүдэн дээр л илтэй ингээл өөрчлөгдөөл ерөөсөө тэр одоо спортыг бол аюу амархан сурах техникийн заалгаж авахд эднэр бол ерөөсөө л бараг биднээсээ илүү амжилттай байж байгаа л да одоо бол. За спорт гэдэг бол агуу зүйл юм. Спорт бол эрүүл байхын үндэс, спорт оюунлаг байхын үндэс, спорт аж төрхийн үндэс гэж. За дараа эргээд жавзаа дарга дээр очино. 780 гаруй хүүхдүүд гэж байна. Насны хувьд ямар хүүхдүүд хамрагдаж байна? Хот хөдөө одоо жишээ нь Улаанбаатарт байгаа хүмүүс л ойрхон тань дээр ирээд та бүгд дээрээ нийлээд байгаа баг. Хөдөө орон нутгийн юмгаа яаж татчих авчих вэ? Хөвсгөлийн улаан уулт ч юм уу, дорнодын нэг газар гэртээ ганцаараа ингээд зургтаа үзээ сууж байгаа хүн байгаа шүү дээ. Тэр хүмүүсийг татж оруулахын тулд цаашд бодлогоудаа яаж тэлмэр вэ? За 2019 оны боловсон сар шинжилгээ ухаан спортын яамны спортыг дэмжих сан дээр төслөө анх өргөн байрахад бол хурлаас бол надад ийм чиглэл өгсөн байгаа. За энэ нь бол нэгдүгürt Улаанбаатар хотод бол аслагдсан дүүргийн за гэр хороолд амьдран сууж байгаа амжиргааны төвшин багтай тийм өрхийн яг оюуны хэрвээ ялгаатай хөгжилттэй хүүхэд залуус байвал хамруулаарай. За дахиад дээрээс нь нэмэх нь 5 аймгийг эхний ээлжинд загвар аймаг болгоод энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээрэй. За ямар саад бэрхшээл байна, ямар ололт амжилт байна. Тэрийг энэ одоо бусад байгууллагатаа за биеийн тамир спортын газар болоо яамд би эргээд одоо мэдээлэх ийм үргийг хүлээсэн байгаа. За бид нар бол хөтөлбөрийг бол анх 12-оос 20 насаар хэрэгжүүлж эхэлж 9 сар явсан болвол энэ жилдээ бол бид нар 14-өөс 25 насыг сонгож хөтөлбөрийг зохион байгуулж байна. Тэгэхээр тамирчид маань болон дэмжин маань 14-өөс 25 насныхан буюу яг нөгөө тусгай сургуулийг төгсөөд гараад одоо хамгийн их л яг нийгэмшдэг эд насн дээрээ дандаа гэрт байгаа л тэр насыг бид нар сонгосон байна. За энэ жил хэрэгжсэн хөдөө орон нутаг дээр бол өр хангаа, ар хангаа, за орхон, дархан уул,
баруун бүсээс гэх юм бол Ховд аймагт ингээд 5 аймаг хэрэгжээд явж байна. Тэгэхээр энэ аймагуд дээр бүтэн содор болгон 10 цагаас хичээлүүд явагдаж байгаа. За Улаанбаатар хотод гэх юм бол бид нар баруун бүс, зүүн бүс гэдэг ингээ хоёр бүст хуваагдаад аль болох сонгой хайрхан дүүргийн хамгийн эцсийн хороод эцсийн одоо аслагдсан тэр хороодын хүүхдүүдийг хамруулахаар баруун бүс ажиллаж байна. За Баян зүрх, Сүхбаатар, Динжин мянга чиглэлээр бол хүүхдүүдийг хамруулаад зүүн бүс үйл ажиллагаа явуулж байгаа. За яг хамтраад бэлтгэдэг хүн чанарыг ярих гэдэг юм. Дахиад хүн чанар шүү. Ерөөсөө одоо хууртчод байгаа хүн чанар нэг нэгээ хүндлэх, нэг нэгээ хайрлах, хамтарч тэмцэх, хамтарч амьдрах гэдэг юм л байгаад байгаа байхгүй юу? Олон улсын тэмцээн уралдаанд одоо дэмжин тоглогчоор хамт явна. Монголдоо бас явна. Өөрөө хичээл сургуулаа бас яаж амжуулах вэ? Одоо яг хөлбөмбөгийн баг гэх түрүүнд тодруулаад тэр ч одоо хэдэн хүүхэд байна? Хөлбөмбөгийн яг багт 4 дэмжин тоглолт, 5 дэмжин тоглогч 7 тамирчинтай ерөөхдөө бол нэг баг бүрдсэн. Хичээл сургуулаасаа ерөнхийдөө бол яг тэмцээн оролдоонд орох үедээ чөлөө аваад ч юм уу ямар нэгэн байдлаар тэгээд цаг цагаа тэгж тааруулдаг. Хагсан битсэн сайн угаасаа яг аалч амралтын өдөр болохоор яг хичээл сургуулаа нэг ямар зохицуулаад авах шаардлага байхгүй шууд яваад очдаг. Нар тийм аль сургууль уу? Үбис Монгол Улсын боловсролын Монгол Улсын боловсролын их сургуулийн тийм үү? Тусгай хэрэгцээд боловсролын багшаар сурдаг. Тусгай хэрэгцүүд мундаг Тусгай үү шүү дээ. хэрэгцээд Ямар мундаг байна. Баярлалаа танд. Наран тэгээд маш их баярлалаа. Ийм сайхан биш үү? Яг л одоо мэрэгжлийн тэгээ эргээд хүний төлөө сайхан төлөвсөж байгаад маш их баярлалаа. За ингээд маш сайхан том баг хүрэлцэн ирсэнд баярлж байгаа. Мэдээж хэрэг энэний цаана тамирчин ээж аав тэгээд хамтран дэмжин тоглогч холбоогоос гадна дасгалжуулагч багш нар гээд олон хүн байгаа бах. Тэр цаана байгаа хүмүүс нь бас үлдчих үү дээ. Жавцаа дараа бас тэднүүсгээ тодруулаад иргэл. Тэглгүй яах вэ? За манай цаана бол яг энэ хөтөлбөрийг орон нутагта мөн аслагдсан дүүргүүдээр зохион байгуулж байгаа их олон багш нар байгаа. За тэр багш нартай бол юуны төрөнд маш их баярлалаа гэж хэлье. Монголын тусгай олимпийн хороонд бас их баярлалаа гэж хэлмээр байна. Энэ багш нар маань бол зарим нь тусгай бүлгийн багш нар байгаа. За зарим нь тусгай сургуулийн биеийн тамирын багш нар байгаа. За зарим нь эцэг эхчүүд байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд эцэг эхийн холбооны зохицуулагч нар бас байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр маань бол ерөөсөө оролцоо, арга хэмжээ. Тэрнээс зүрх сэтгэл одоо баяр баясгалан спорт гэдэг ийм л сайхан юмнаар бид нар энэ олон талаас олон хүн зангилагдж байгаа ийм сайхан хөтөлбөр, ийм сайхан одоо баяр төдөрл юм да. За баярлалаа танд. Ингээд энэ олон хүмүүс спортоор хичээлэх заал танхим хэрэг болно. Сая Улаанбаатарыг 2 хэсэгт хуваачж байгааг нь үүр хангаа, ар хангаа гэж ярьж тэнд заал танхим хэрэг болж байгаа тусгай сургуулиудын бүх захирлууд маш их дэмждэг гэдгийг бас энд би шууд хэлчихмээр байна. Өөр байгууллагууд ч гэсэн манай тамирчдыг маань дэмжээрэй гэж хэлмээр байна. Тэгээд хүний төлөө хийсэн бүхэн чинь эргээд аз жаргал болж өөрт нь ирдэг юм шүү. Тийм учраас та бүхэнд маш их баярлалаа. Энэ сайхан холбоог байгуулад энэ сайхан залуучууд хамтарт нэгдлээд ажиллаж байгаа. Энэ сайхан хүмүүсийг өнөөдрийн нэвтрүүлэгтээ урьсандаа баярлалаа. Та бүхэндээ баярлалаа. За өнөөдрийн зочин маань Монголын тусгай олимпийн хорооны тамирчид, дасгалжуулагчид за удирдлагууд байлаа. Ингээд үзэгч та бүхэндээ спортын онцлог зочин нэвтрүүлгээ хүргэлээ. Баярлалаа. Баяртай.